425-275-ийг ойролцоох мянгатын орноор танилцгаая. За одоо таагаа бичээ. 423275. За мянгатын орныг илэрхийлж байгаа тоо маань нэ 3-5. За ингэ бичээ. 424,000. Дадалт нь 423,000. За энэ хоёр тоо маань бидний таймлах хоёр сонголт байгаа. Хоёр маань 5-аас бага учраас доошлоод тэгээд дээшилсэн байгаа. 2 маань 5-аас бага, 5-аас их буюу тэнцүү үйл дээшээ томилно гэсэн үг. Хэрэг та маань 5-аас бага байх юм бол доошлно гэсэн үг. Томилсон та маань багасна гэсэн. За одоо хариугаа баттахын тулд тоон шулуун дээр авч үзье. Тоон шулуун язарыг. Одоо тоон шулуун дээр 1000-ийн орноор томилж байгаа учраас 1000-аа бичиж 422,000 үчэн 423,000 үнд нь 424,000 үнд нь 425,000 бичиж. Тэгэхээр одоо манай өгөгдсөн 423,275 маань тоон шулууныхаа 423,424,000-аас илүү айхын байгаа учраас ийшээ сум зачиж. Ингээ манай хариу маань 423,000 гарч байна.